За ихэнх мөнд үзэгчдээ монголчуудтай монгол эх орныг нь танилцуулах зорилготой Монголын хамгийн их үзэгчдээ Сумандаа сайхан амьдрын нэвтрүүлэг маань Хөвсгөл аймгийн Хатгал тосгонд хүрэлцэн ирсэн байна. Тус тосгоны захирагч Ганбаатартай уулзж байна. Танд өдрийн мэнд хүргэе. Хатгал тосгон маань бас хэдэн онд анх байгуулагдж байсан. Ард иргэдийн айж амьдрал бас хэрхэн сайхан амьдарч байгаа талаар сайхан хууч хөрнө. За үзэгчдийн ха энэ өдрийн амар амгалан айлтгаа. Энэ жил одоо манай хөвсгчүүд их сайхан зусч байна. Арслантаа, азарган дөрүүтэй. За зун нь бас хэдийгээр одоо улс орман гантаа байгаа ч гэсэн ган гачаг багтаа иймэрхүү болж байна. За ингэ манай хатгал тосгон 1691 оноос суурин үүсэлтэй гэдэг. Тэгээд Монгол улсын нутаг дэвсгэр дээр хамгийн одоо том усан тээврийн үйл ажиллагаа явагддаг ийм газар байж байгаа. Хамгийн одоо гол чухал зүйл маань одоо дэлхийн хамгийн цэнгэг бустай энэ нуур. Энэ нуур нь энд иргэдэх энэ нуурын хот юм байна. 1931 онд Хөвсгөл аймаг анх байгуулагдахад анхны төвнө болж байсан. За 1975 онд 75 оноос 1994 он хүртэл хатгал хот гэсэн хотын статустай орон нутгийн чанартай хот байгаад 94 онд хот тосгоны өвцөн байдлын тухай хууль гарч шинэ өвцөн хууль хэрэгжиж эхэлснээр хатгал тосгон гэдэг ийм статустай болсон байна. За энд одоо манай хатгал тосгон за хатгал хот байх үед 7000 гаруй хүн амтай байсан. За тосгон болж нийгмийн шилжилтийн үед 2000 хүрэхгүй хүн амтай байсан бол өнөөдрийн байдлаар 3200 гаруй хүн амтай 30 гаруй мянган одоо жуулчин энэ зууны байдлаар яг одоогийн байдлаар ирчээд байж байгаа. Ийм одоо завгүй нэгэн ийм аялал жуулчлалын бүс нутаг болчиход байж байна. Ингээ манай хатгалын одоо ихэнх хэрэгд маань одоо өөрийнхөө орлогыг аялал жуулчлалын салбараас олж авдаг юм байна. Ингээд өнөөдрийн хамгийн олон үзэгчтэй энэ сайхан нэвтрүүлгийнхаа үзэгч олонд хатгал тосгоныхаа нийт иргэдийн өмнөөс сайн сайхан бүхнийг хүсэж байна. За тэгэхээр мэдээч хэрэг ямарваа нэг үйл ажиллагааг явуулахад бол бас бэрхшээлтэй тулгымцсан асуудлуудтай тулгардаг баг тийм ээ. Тэгэхээр энэ аялал жуулчлалыг одоо сүүлийн үед хөгжүүлэх тал дээр бол одоо төр засгийн зүгээс ч гэсэн бүс нутгийн зүгээс бас их анхаарлаа хандуулдаг болчихжээ. За дээрэс нь одоо нэг аялал жуулчлалын стандарт гэдэг өндөр бас шалгуур одоо тавьдаг болсон байх тийм ээ. Яг одоо энэ хатгал тосгоныг тойроод бас маш олон жуулчны баазууд бас үйл ажиллагаа явуулдаг баха. Бас одоо хүмүүсийг одоо зугаацуулах маш олон одоо төрлийн үйлчлэгэнүүдийг бас явуулдаг бат. Жишээлх юм бол одоо энэ моторч завч гэдэг юм уу тийм ээ. Бас шинээр бас ямар үйлчлэгэнүүдийг нэвтрүүлж байгаа вэ? Мөн одоо бэрхшээлтэй ямар асуудлуудтай тулгарч байна? За бэрхшээлүүд бол байна. Бэрхшээлүүдийг нэг бэрхшээлийг шийдэхэд тэрнтэй нь олбогдсон дахиад нэг асуудлууд бол бас гарч ирдэг байгаа. За энэ усан зам анх бол усан замын тээвэр гэдэг тээврийн зориултаар байсан бол одоо аялал жуулчлалын зориултаар усан замын тээврийн хэрэгслүүд өөрчлөгдсөн. За усан замын тээврийн тухай хуулийн шинжилсэн найруулга болсон. Зөвхөн одоо далаад хөвөлт хийхдээ тээврийн зориултаар биш одоо хүн зорчигчийг аялал цугаалгын чанартаа ингэж явуудаг ус энэ хуулийн маань шинэ хэрэгсэн орчин бий болсон. Олон зүйл бас хэмхлэгдэж шинжлэгдэж байгаа. А гисэн хэдэж бас мэдээж одоо шин зүйлийг даагаад гарч ирэх асуудлууд бол бас ар сар гарч ирж байгаа. За шинэ бүтээгдэхүүнүүдээс гэхэд одоо бид нар энд ер нь үндсэндээ энэ Монголын шивцаар гэж яригдаг энэ Хөвсгөл нуурын орчимд экологийн аялал жуулчлал хамгийн тохиромжтой. Байгалийн үзэсгэлэнг үзэж сонирхох ард иргэд ирж явах. А түүнээс одоо тийм хөгжингүй технологи торог төхөөрөмжийг энд ашиглаад одоо байгаль орчин хүн зонд бас сөрөг нөлөөтэй байл бид нар бол бас нэг татгалцах. Аа тэгээд хамгийн гол нь аялал жуулчлалын үйлчлэгээ эрхлэгчд маань аялал жуулчлал хүмүүс маань хариуцлагатай баг. Хариуцлагатай аялал жуулчлал гэдэг ийм зүйлийг бий болгоо. За энэ юу гэхээр дагаад стандарт хэрэгжүүлж ажиллах гэсэн үг юм аа. Тэгтээ олон улсын стандартууд бас янз янз байгаа. Олон улсын стандартууд дотор энэ эрдэс уур амьсгалтаа энэ цэнгэг нуурын дэргэд бас хэрэгжүүлэх стандартууд гэдэг бол бас онцгой бас тусдаа байхаас бид нар өндөр шаарлагдаг бас өөр арга байхгүй. Одоо тулгымцсан асуудал орчны бохирдол байдаг. За энэ жилээс бид нар энэ эзэнгүү хог хаягдлыг бас одоо өөрөө өөрийнхөө санх бүжүүлж цэвэрлэх юм одоо систем оруулж байгаа нэг юм шинэлэг үйл явдлын жилдээ болж байна. А гисэн хэдэж одоо манай монголчууд байна одоо аялал зугаалж байгаа хүмүүс
өөрөөсөө ямар ч хог хаягдлыг эзэнгүү хог талбай дээр битгий хайж байгаа чи авч ирсэн бол буцаагаад аваад явж бай. А хог хаягдлал аль болох гарахгүй бүтээгдэхүүн худалдаж авч байгаа гэвэл бас өөрөөлж байгаа юм да. За зиплайн гэдэг энэ бас Ганбаатар гэдэг залуу энэ юу аялж үрсэн үсгийг оруулж ирсэн байна. За энэ өндөрлөг газар өндөрлөг газрын хооронд одоо тороосон шугамар гусалт хийж тэн дээр явдаг. Энэ бол нилээн бас а идэвхтэй аялж үйлчлэгчдийн бас нэгэн сайн үйлчлэгээ байгаа. За энэнийхээ тороосыг бид нар одоо зөвлсөн сар хамгийн аюулгүй орчинд явуулна гэд. Одоогоор 500 м орчим газар явж байгаа. Цаашдаа бол ер нь нуурын нэг эргээс нөгөө эрэг дээр гарах ийм үйлчлэгийг бас хийх судалгаа саналууд ингээд явагдаж байгаа. Хамгийн гол нь аюулгүй байх хэрэгтэй. За тэгээд агарын бөмбөлөг гэсэн санаачлагууд одоо орж ирж байна. За энэ нь бол бас зөв зөвтэй асуудал. Орчныгаа харж чинь за ингээ байгаль орчин сөрөг нөлөөгөө гэж хаал амгийн гол чухал нь тэр яаж вэ? Тэгэхээр нэг зүйл бол анзаардаг шүү дээ. Ер нь бол одоо дотоодын аялж үйлчлэл маш их одоо сайхан хөгжиж байна. За тэг харамсалтай нь манай монголчууд мэн бас уг нь өдрөөс өдрөрт ухамсар болон одоо эх орноо хайрлах, байгаль их дэлхийн хайрлах одоо төлөвшөл сайжирж байгаа хэдий ч бас учир дутагдaltaй зүйл их тааралдах юм аа. Би одоо ингэж олон сум дамжаал явж хахад ингээл машин зам тий одоо ингэ шорон замаар явж хахад хүртэл ундааны сав, архны шил, за пэвний лаач гих мэтлэн ингээл одоо зүйл их хайх юм да. Тэгэ энэ дээр их сэтгэл имзэлж явах юм. Тэгээд нэг зүйлийг харахад гадны одоо гадаадын аялагчд болохоор их ухамсартай юм баг эсэргээр өөрснөө барыг хог харуул одоо монголчуудын өмнөөс ирж цэвэрлж ингэж явж байгаа тэм дүр зургата бас тааралдах юм. Тэгэхээр бас ингээд гадны гадаадаас ирсэн хүмүүс одоо Монгол эх орныг минь хайрлаад байхад монголчууд нь одоо яагцсан усуу тэгэхээр ийм байдгийн тийм ээ. Бас энэ арай л ингэж болмооргүй санагдах юм аа. Тэгэхээр энэ дэвтрүүлгээр бас дайландуулан бас энэ монголчуудад хандж урайлмаар байна тийм ээ. Та бүхэн хөдөө гадаа зугаалаар явж байвал дэлгүүрээс тортой юм аваад машин дээр бүрэн бүтэн хийж чадсан бол тэрийгээ ууж идэж хэрэглчээд буцаагаа нөгөөд хоронд нэгээ машиндаа авч яваад одоо төв газар хогийн одоо цэгт одоо хаяхгүй бол ингээ байгаль дээр хаян гэдэг бол нэгдүгээрт одоо байгаль орчин бохорт нь хоёрдугаарт одоо байгаль их дэлхийгээ хайрлаагүй хүнийг байгаль өөрөө эргээд одоо хариугаа авдаг одоо гэдэг яриа бол одоо дээрөөс одоо манай ахмад буурлууд өгөөд өгшөд мэнд хилдэг шүү дээ. Одоо энэ өгдийнхөө энэ сургаалыг хүртэл одоо дотроо бодож негийг бодож хоёрыг тунгааж одоо энэ байгаль орчинтойгоо зөв зохистой явъя. Өөртөөгээ соёлтой боловсон тийм ээ. Одоо их л гой машин унтсан ирнэл одоо ингээл хаашаас одоо ингээ байгаль орчноо бохирдуулдгаа болимоор байна аа гэж одоо ингээд нэг хөдөө явахаар их тийм зүйл их харагдах юм аа. Тэгээ тэн дээр сэтгэл имзгэлэх юм аа. Та бас үүнтэй санал нэг байгаа зү тийм ээ. Миний хувьд бол санал нэг байна. Ер нь за би аль болох нэг шүмжлэхийг их төддгөө. Гэхдээ бас харамсмаар яг нийгэмд харагдаж байгаа зүйлийг бид нар бас одоо та бас хөндөж тавила. Энэ амгийн сайхан зүйл ээ. Юу гэхээр одоо манай монголчууд ер нь хизээч юм би бол одоо өсөх насанд дарагд байгаагүйгаараа их аминчхан болж ий. Тэр өөрийгөө аминчхан байх энэ сэтгэл бол их үр удамд их хаалгатаа гэж ер нь бодох хэрэгтэй үр хоочт. Ягаад гэхэд одоо өнөөдөр яг хоо ээлтэй сайхан орчин байна гэдэг энэ метралог орчин бий болж байна. Тэр их гой машина өөрийнхөө машиныг бодоод өөрийнхөө тав тухыг бодоод машины голын захад угааж байна. Хог хаягдлын гадагш нь хаяж байна. За замд хин нэгэн гимтэл осолд орсон буюу эсвэл машин тэргэнд цаатцсан байхад тэнд тусалж нэгэндээ тусалж чадах байна. Гар өргөсөн нэг ядарсан нутгийн иргэн явж хахад энийг сумын төвийн зах руу оруулаад тавьчих. Энэ сэтгэлүүд байхгүй зөвхөн өөрийгөө бодсон энэ аминчхан санаа ер нь энэ манай монголчууд энийг халж хаях хэрэгтэй. Өөрсөлтийг өөрөөсөө гэдэг шиг гэсэн ийм бодол бол байдгийн. Тэгээд хаа газар явахад хари газрын орнууд энэ тэнд нийлээд одоо хятадуур төрс манай гэж China Town гээл нэг юм ийцсэн. За хаа газар очихтал солонгосоо бөөгнөрөөлний газар байждаг. Юм ингээд хүмүүс бие биенээ энэ тэнд байха дэмжиж явдаг. Манай монголчууд энэ тэнд байгаад бие биенээсээ зүхтэж явдаг. Нэг иймэрхүү юм. За тэгээ харахлаараа нёгийгээ дандаа шүмжийн нүдээр харддаг. Тусал дэмжихийн нүдээр харахгүй нэг ийм юм байвал одоо их харамсмаар дүр зураг харагдаж байна. Яагаад гэхэд одоо цаашдаа одоо айлын хүүхдүүд байлаа гэхэд нэгэндээ хоол тавьж чадахгүй нэгнээсээ нууж идэх жишээ нэ.
дүүн муухан сурж яхад ахын ихчэнд хичээлийн зааж өгөхгүй байх. Иймэрхүү одоо хит амьчхан бодлууд манай Монголд ирээдүйд олон урагчдыг бий болох нь ийм аюултай зүйл бий болох юм байна. Тийм учраас би үүндээ тусдаа нийтийн төлөө явахад өөрийн орчин тэр чигрээ сайхан болно шүү дээ гэсэн ийм бодол байна. Тэгээ монголчууд бие бинийгээ хайрлаж тусалд дэмжиж байгаасаа гэж л одоо хандаж уриалж ийм боломжийг ашиглаад танд баярлалаа бас маш их сайхан санаа. Монгол төмний бахархлуулсан энэ хөсгөл далаа ээж гэж Монгол юу энэ үгтэй хэлснээр хөсгөл далаа ээж их 20 центр манчил дээрээс бинчилж байгаа нь бас том заяа тохиол гэж бодож байна. Заатан хөсгөл нуурын салбар та бүхэнд очсон танилцуул яа. За хөсгөл нуурыг бол нутгийн иргэд бол далаа ээж гэж хүндэлдэг, ээж гэж хүндэлдэг. За хөсгөл далаа ээж маань цэвэр усны нөөцөөрөө дэлхийн цэвэр усны нөөцийн 1.8% буюу үндсэндээ 2% дэлхийн цэвэр усны нөөцийг эзэлдэг. За Монгол орны гадаргын цэвэр усны нөөцийн 70 хамгийн сүүлийн үеийн 2014 оны судалгаагаар 75% нь одоо дангаараа агуулж байна. Тиймээс бол Монгол орны цэнгэг усны үндсэндээ 75% нь одоо энэ байна гэсэн үг. За хөвсгөл нуурын одоогийн судал тогтоосноор бол хамгийн гүн хэсэг нь 264 м-ийн гүнтэй байгаа. Одоо судал тогтоосноор өшөө судалгаа бол бүрэн хийгдээгүй. За нийт иргэн урд нь бол 415 км-ийн урдтай эргээр ингээд дагаад алхах юм бол за дөрвөн ард байдаг. Модон хүү ард гэж хамгийн том нь 3 км үргэнтэй 4 км урттай тийм модон хүү ард гэдэг хамгийн том ард байгаа модтой. За хатан хүү ард гэдэг одоо чулуутай уулын орой байгаа. Бас нэг ард нь тэр нь бол одоо шуу усны шууд өндөрч үргэлжлээ авдаг одоо тийм онцгой бас тийм бүсэл тийм. За хүү толгоо нэг одоо энэ хатгалын наатлт нэг эгин гол руу орохын сэдвэр байдаг бас нэг ард байна. За энэ юун дээр доод мотуудын дээр бас нэг жижигхэн ард байгаа. Ингээд дөрвөн ард байдгийг. За хөвсгөл нуурын хамгийн гүн хэсэг нь 264 метр шээсэн тийм ээ судалснаар. За хамгийн өргөн хэсэг дээр бол 39.8 буюу ойролцоогоор 40 км үргэнтэй үлийн амнаас одоо энэ зүүн иргэлүүгээ явсан хэсэгтэр хамгийн өргөн хэсэг нь байдیں۔ За 7 зүүлийн загастай хамгийн том загас нь бол Бутар буюу Монголоор Налим гэж загас байгаа. За зэв алган хөвсгөлийн одоо үндсэн эндемик загас буюу хөвсгөлийн хадран гэдэг манайхан бол нэг байлуулсан шилдэг гэдэг шээ тий. Тэгэхээр улаанууд гэсэн юм 7 хүнсэнд хэрэглэдэг 5 төрлийн загас хүнсэнд хэрэглэдэггүй варлан чимчлүүл гээд 2 одоо тийм хүнсэнд хэрэглэдэггүй загас байгаа. За ингээд 7 загастай гэсэн үг тийм ээ. За хөвсгөл нуурыг тойроод 118 аялал жуулчлалын баазын зөвшөөрөл тусгай зөвшөөрөл авсан аж ахуйн нэг зүйл хувь иргэд байдаг. Үүнээс 68 нь үйл ажиллагаа явуулж байгаа. За мөн одоо нутгийн иргэдийн 30 гаруй гэр бүлүүд байна. За хөвсгөл нуурын эхэн дээр нь хангасан байрлалтай. Хангасан бол одоо 3200 хүн амтай. Одоо анх Монгол орны хамгийн анх тогтой болсон одоо сүм байгаа. Орососоо тог аваад одоо 1900 оны ихэр бол чийдэнтэй турт гээд одоо төвийн турт гэдэг багхгүй юу. Тэгээ чийдэнтэй турт гэдэг одоо тийм хүмүүс нэрлэдэг байсан тийм дуу муутай. За хөвсгөл нуурын адаг дээр уу одоо эгийн гол авдаг одоо төвсгөл дээр нь хатгал тосгон байдаг. За тойроо дэрэмчил хүм
чандман өндөр адаг эрдэн хан хатгал гэсэн ингээд таван сүмбол ойролж байж үү юм аа. За Хөвсгөл нуурын домгийг бол бас тав хүн хэлж үгэн. За энэ Хөвсгөл энэ одоо энэ тал харагдаж байгаа уус бол 20 саяны уусын салбар уус буюу 20 сагийн одоо нуруу гэдэг. За энэ нурууны цааталд яг энэний хэмжээтэй адилхан бас Хөвсгөл нуурын дүрстэй адилхан тийм хонхор дагалтын хатгар гэж байж байгаа. За энэ яаж үүссэн гэвэл анх нөгөө энэ чинь их том юм хөндлөлт тал байсан. Одоо энэ Хөвсгөл нуур байгаа энэ хэсэг дээр энэ хөндлөлт талд 5 хар ямаатай 5 хүртэл тийм хамжилт гэж нэг 3 хүртэл нэг эмгэн байсан байгаа. Энэ их том хөндлөлт. Тэгээд энэ хөндлөлт чинь нөгөө нэг их том уудам болохоор ус олддгоо. Тэгээд энэ гүүгүүл хутдах гэж байдаг шүү дээ. Өнөөдөр энд ус байсан бол маргааш нь онгойлоход ус байхгүй нөгөө хутдах дээр нэг тийм ийм гүүгүүл хутдахтай байсан байгаа. Тэгээд нөгөө хүүхдүүд нь өглөө болгон босч нөгөө бундныхаа усыг авдаг, мал ахуйгаа усалдаг. Тэгээд нөгөө юугаа хутганыхаа тагийг онгойлоод мал усалж явуулж байгаад таглахаа мартаа хончихгүй юу. Тэгэхээр маргааш өглөө нээж нь босоод харсан чинь нөгөө том хүн дэс нь ингээд усаар дүүрж эхэлж байсан байгаа. Тэгээд хүүхдүүдтэй хэлээд за энэ одоо усан давтхана. Одоо энэ яагаад арга хэмжээ авч энэ юугаа усыг зогсоо гэдэг. Тэгээд хамгийн баг хүн төрүүлж осоод одоо энэ долоон уул гэд харагдж байгаа. Одоо энэ тэр цаана их чичгэн харагдж байна. Энэ харагдж байгаа өндөр уулыг бол адон гэдэг. Энийн цаас долоон уул гэдэг. Долоон юм шонгор оролтон уул байгаа. Тэр долоон уулын зэрэг баг хүүхэд нь очиод нэм долоон хэсэг ус шүрж харна. Долоон атлах шороо хойд уулаас нь аваад ингээд тавьсан тэр долоон уул бий болсон гэж хэлдэг. За дунд түүн болохоор энэ уран дэсгэд хатгаан оролтон уул байгаа энд. Одоо эндээс хатгаан харагдахгүй байна. Одоо энд харагдана. Уран дэс уулын орой тасч авчаад нэг том хурдын дарс нь одоо хадан хүү арал гэдээ одоо энд харагдана. Хадан хүү арал бий болсон. За хамгийн том хүү нь Баясгалант гэдэг тэр бүрэн саяны уулын ноён ор гэдэг бүрэн хаан уул гэдэг. Тэрний одоо бүр талд нэг Баясгалант гэдэг уулаасан мотта уул тэрний орой тасч авчаад одоо тавьсан энэ одоо энэ харагдж байгаа том цэнхэр уул шүү дээ. Энэ бол одоо юу модон хүү арал. Тэр модон хүү арал бий болсон. Тэгээд энэ ус одоо яг тэр энэ хурдын тагласан хэмжээнд ус нь үлдээд Хөвсгөл далай бий болсон юм аа гэсэн тийм одоо томхтой юм. За Хөвсгөл далай гэд нэрлэх болсон бас нэг том гүйдээ. Манчин хаан юу монголчуудын бүх одоо газар нутаг хүн амаас татвар авч эхэлсэн байгаа. Тэгээд тэр одоо энэ Хөвсгөл далайгаас татвар авъя. Тэгээд Хөвсгөл нуураас татвар авъя. Мэсэн чинь нутгийн нэг мэргэн сэтгэн ноён хэлсэн байгаа юм л да. Энэ бол нуур биш, нуураас татвар авч болно. Далаагаас одоо энэ дэлхийн нэгдээр татвар авдаг юм аа. Далай гэсэн чинь нөгөө манжин элчнэр энэ нуур гэж маргалдаа. За тэгвэл хэрвээ далай юм бол 100 гол сутгсан байх хэрэгтэй. Тэгээд нөгөө манжин элчнэр шиг дагуулад нуурын тойронд явсан байгаа. Тэгэхээр нутгийн өвгөн зад тавь нэгмэтгүй. Нөгөө бороо оруулсан тийм турсаа хүмүүс байдаггүй юу? Зад хийж. Тэгээд нутгийн хүн зад тавиад ингээд энэ Хөвсгөл нуурын тойрсон гол горьх салаа болгоноос ус ургасаад ингээд тоолсон чинь 100 хол илүү одоо даваад тэгээд нөгөө манжин амбан ялагтаад одоо үнэхээр энэ чинь далай юм байна гэдэг үлэн зөвшөөрөл татвар авах байсан гэсэн. Тэндээс хойш одоо Хөвсгөл далай гэж нэрлэгдэв бас юм аа гэсэн бас томгүй юм. Одоо энэ харагдаж байгаа нэг машин зам өгсөн уул байгаа. Энэ нэг том баар тосч байгаа. Энэ уулыг чөчөө гэдэг. Одоо сүүлийн үед чөчөө гэд нэрлэдэг байгаа. Уул нь бол хясаа гэдэг байхгүй юм. Тэгэл энэ уулын дээр нэг геологийн зам өгсөн байгаа. Энэ геологийн замаар ингэж өгсөөд ороод ирэн гарахад Хөвсгөл нуур бүтнээр харагдана. Тэг галган дээр төвсөн чиг айгүй баяр. За үзэгчтэй тэгээ үнэхээр үзээгүйгээ үзэж үнэхээр гайхширх сэтгэл өнөхөр төрж байна.
Үнэхээр гүр аригч гой одоо сансрын нисэгч одоо гүр аригч гойтой зүйрлэх юу ах вэ? Ер нь бол сансраас ингээд энэ нуур далай тэнгисийг харж байгаа юм шиг ийм сайхан сэтгэл төрж байна. Яг ингээд энэ дээрээс болохоор энэ нуур маань Хөвсгөл нуур далай ээж маань тэр чигээрээ баг бүтнээрээ харж болохоор ийм сайхан харагддаг газар байна. Тэгээд энэ зам нь жоохон хэцүү геологийн зам учраас сүүлийн 3 жил бол одоо ийшээ машин гарахаа болсон. Явгнаар аялдаг болсон. Таван сумд. За одоо яг энэ алгасрын гол гэдэг одоо тэр том хөндлийг алгасрын гол гэдэг. Энэ алгасрын голоос ийшээ сантин даваа хүртэл чандам өндөр. За тэгэл тэр сантин даванаас цааша энэ өлий ам гэдэг одоо энэ тэр нөгөө гадууны цаас өлий ам гэдэг ханх. Гэхдээ эндээс тэр өлийн голоос хөвгөө үсгэд одоо энэ харагдж байгаа юу хүртэл эрмчил юм. За эндээс ийш ингээд алаг эрдэнэ сүм нутаг. Ийш алсрын гол хүртэл ингээд тойрог. Үндсэндээ Хөвсгөл нуур бол 100% ханх сумын нутаг дэвсгэр багтдээ. Би энэ хатгалынхан цогцолдог байхгүй юу. Нуурын эрэг дээр гадар дээр нь зогсож байгаа. Би хатгалын нутаг дээр зогсож байна гэд. Жохон маргаан заргаан юм уу тоглоом шогломоор ингээд юм болонгүй. Би ерөөсө хатгалаас харж ханх руу орно гэд. Ус руу юм уу мөсөн дээр гараад зогсчдаг байхгүй юу. Тэгэхээр би ханхын нутаг руу орчихсон шүү дээ. Би ч өөрө ханхын хүн байхгүй юу. За үүл Хөвсгөл нуур бол бас их өвөрмөц цагаан шинтал дээ. Хөвсгөл нуурын одоо яг энэ мандал нь 2415 байгаа. Яг нуурын мандал GPS-ээр эмчилдэг. А одоо тэр тэнд харагдж байгаа цайны уулын ноён оргил бүрэн хаан уулаа шүү дээ. Энэ уул далайн төвснөөс биш 3496 юм уул. 91 гэдэг юм зэрэг тэмдэглэсэн байлаа. Хатгалаас ханх ороход 136 км байгаа. Яг мөс юм усаараа явах. А өргөн нь бол хамгийн өргөн хэсгээр 40 км өргөнтэй. А гүн нь 264 гэсэн тийм. Одоо судлагдсанаа шүү дээ. Далай яаж хурцлагаавлаа, унтлаа гэж хэлдэг байхгүй юу? Тэгэхээр одоо үндсэндээ 12 сарын 15-наас хойш эсвэл хэвчтэй тийм ээ. А одоо далай яаж унтдаг? За тэгээд зуны дунд сарын шинэ 15-ны 5-нд бол одоо үндсэндээ баримтаа тайлдаг далай цэлмтэг гэж хэлсэн. Гисэн гэж хэлдэг бас. А тэгээд яг уу энэ хугацаа бол өвөл зуны шинэ 15 гэдэг хугацаа нааша цааша хилвэлж болно. Тэг 7 хоногийн юм уу 5 хоногийн өмнө хойл байж болно. За хамгийн гүн одоо захаараа бол нэг метр 30-40 дузаантай бол одоо мөсний дузаан болдог. За энэ гол хэсэгтээ бол нэг 40-60 см байж байна. Тэгэхээр өвөл социализм үед бол зунд нь ус онгоцоор одоо 15 аймгийн бензин шахтгүй бараг тээвэрлэдэг байсан. А зах зээл эхлээд бол нам зогссон. За өвөл бол одоо нөгөө хүн тээврийн машинууд бол явна. Бас одоо овер дурын ача бараг бол нөхцөлд бол энэ талахаа бүсэн дэгүр одоо машин тээвэр тээдэг. Хамгийн осолтой зам аюултай. За хар хил цагаан хил гэж сонсон уу? Хар цагаан хил энэ мөс одоо өвөл ингэж юу мөс ингэж дуудаагаа дуудаараас тосмаа ингэж энэ чинь уулсын ороо дээр тогтсон би 2415 км юу метрийн өндөр дээр байдаг гэсэн шүү дээ нуурын мандал дээр тэгэхээр уулсын ороо дээр байгаа байхгүй юу тэгэхээр уулсын ороо дээр байна гэсэн юм одоо энэ уулын харахад юм шоу шоу уугаад ингэж надад тэ тэгэхээр мөс ингэж дуудаараас тосмаа дараа төгөөд нөгөө дээрээс дарангуут яг дарагт нь ингэж уулынхаа бэлэг дагаж очиход яг ороо дээр нь дэлбэрдэг байхгүй юу. Тэр нь болохоор ингэж мөсөө уусны нь цагаан хил гэж байгаа. Одоо цаана ачаатай гуйж явахад харагдахгүй байдаг юм тохиолдол байсан. А тэр цагаан хил бол засаал гарахад бол аюул багтай. А хар хил гэдэг бол нэг хэсэгт нь цагаан хил гарч байгаа. Мөс ч өөр юм хөдөлгөөтэй байгаа юм чинь нэг хэсэгт нь ангаачдаг байхгүй юу. Одоо энэ ус онгоцны
дайцаа ч юм уу том ангаалчдаг байхгүй юу? Нэг 20-30 сантиэс 23 метрийн юм өргөн ангаалдаг байхгүй юу? Тэгээд тэр нөгөө тулж оршиж машин юу харагдахгүй очиад тулж орчих учраас тэр хар хил рүү орж осолт хаяултай. За 2006 онд юу? Манай нутгийн нэг хоохоо гэдэг нэг мундаг өвгөн байсан. Одоо нуурын дунсан жүйлсэн машиныг гаргадаг тийм одоо унган авьяастай тийм мундаг нэг жолооч байсан. Тэр жолооч бидний сууж байгаа Хөвсгөл далайн руу одоо жүйлсэн машины тоо гаргасан байхгүй юу? Тэгэхээр 35 машин, нэг одоо Сумандаа улсын онгоц, нэг жижиг катер, хоёр үлдэг мотоцикл одоо энэ нуурын оролт ирсэн байж болохгүй. За тэнд хамгийн аюултай нь 10 гаруй тонн бензин шатхан атсан 3 машин одоо бензин түлштэйг одоо энэ 70 яраа дунсан. Одоо тэр үнийг ингэ судлах гэхээр манай одоо энэ хүчин чадал хөрөнгөн боломж байхгүйгээ судалж чадахгүй байгаа. Тэр одоо бензин ингээд тэр нуурынхаа яраа яг ингээд вакуум орчинд байгаад байна уу? Аль эсвэл ингээд шүүрж алдагдаад одоо шүүрээ дууссан байх уу гэдэг нь одоо мэдэх юм байна. Тэгэхээр бол бас өвлийн татвал тийм тааламжтай одоо тээвэр биш л дээ. Одоо нүрээ хардаг толь байдаг шүү дээ. Яг сайхан цас ороог одоо ийм хэсэг дээр бол яг толь дээр өвж байгаа шиг байна уу? Одоо энэ үсэн дээр байна. Хүн гэдэг өөрийнх нь зүг сарагдаад ингээд хол шиг болохоор хүн буугаад ишиж чаддаг байхгүй. Тийм сайхан одоо сайхан томглох үйлдэл тийм.